Pip fox, Pip үнэг. Pip гэдэг нь дангаараа үрийг хэлдэг. За, энэ дээр нэр байдлаар орж ирж байна. Pip үнэг. Once upon a time, эртээ урдын цагт, in a bright green forest. In гэдэг нь хязгаарлагдмал орчин, тийм юман дотор, ийм юман дотор. A bright green forest. Forest гэвэл ой. Ой эхлээд дуусдаг цэгтэй учраас энэ бол хязгаарлагдмал орчин байна. Bright хурц, тод, green ногоон, forest ой дотор. Lived амьдарсан, a little fox нэгэн бяцхан үнэг, named Pip нэр нь Pip. Pip had, Pip-д байсан, a very fluffy tail нэгэн маш fluffy хөвсгөр tail сүүл байсан. And бас loved хайрласан, дуртай байсан. To collect цуглуулах, цуглуулах дуртай байсан. Shiny rocks гялтганасан чулуунуудыг. But гэхдээ more than anything юу юунаас илүү, Pip wanted to learn. Pip хүссэн to learn сурахыг, how to fly хэрхэн нисэх вэ гэж сурахыг хүссэн. Foxes can fly. Foxes үнэгнүүд can fly чадахгүй нисэхийг. Chirped жиргэсэн Oliver the owl. Oliver шаршүү. From тэндээс эндээс жиргэсэн. A high branch нэгэн өндөр мөчрөөс. You are meant to run and jump. Mean гэдэг нь утгатай байх гэсэн утгатай. За, энэ тохиолдол дээрээ бол чи тэгж яах учиртай, ингэж яах учиртай. To run and jump. Run гүйгээд and jump бас үсэрч явах ёстой. Pip didn't give up. Pip бууж өгсөнгүй. He gathered тэр цуглуулсан all the shiniest blue rocks. Бүхий л shiniest хамгийн хурц тод blue цэнхэр rocks чулуунуудыг he could find тэр олж чадах. Өөрөөр олж чадах хамгийн тийм тод гэрэлтсэн цэнхэр чулуунуудыг цуглуулсан. And бас built барьсан, байгуулсан. A special нэгэн онцгой pair хос. Юуны хос вэ гэвэл glider wings гулгагч далавчнууд. За, энийг зургийг нь хайх юм бол ийм том урт далавчнуудыг хэлээд байгаа. За, юугаар хийсэн? Out of гэдэг нь тэрүүгээр, энүүгээр тэрийг ашиглаад. Big fallen leaves. Big том, fallen унасан, leaves навчнуудыг ашиглаад далавч хийжээ. He climbed to the very top of the highest hill. He climbed энийг be-г нь дуудаж өгөхгүй. He climbed тэр авирсан the very top хамгийн дээд талын орой руу. Юуны орой? Of the highest hill хамгийн өндөр толгодын хамгийн өндөр орой руу авирсан. Strapped on his leaf wings. Strap гэвэл бүслэх, бэхлэх гэсэн утгатай. Бүсэлсэн his түүний leaf wings навчин далавчнуудыг бүсэлсэн. And бас took a deep breath. Breath гэвэл амьсгал, took гэвэл авсан. Ямар амьсгал авсан гэвэл deep гүн амьсгал авсан. One, two, three, jump. Тоолж гин. One, two, three. 1, 2, 3. Jump. Үсрээрэй. For a few magical seconds. For гэвэл турш, a few гэвэл цөөхөн, magical ид шидийн, seconds секундуудын турш, the wind caught салхи барьсан, his leaf wings түүний навчин далавчнуудыг, and бас Pip drifted Pip хөнхөн хөвж явахыг хэлж байна. Through the air агаар дундуур хөвсөн, хийсэн. He wasn't exactly soaring like a bird. Exactly гэвэл яг таг. Тэр яг ч тэгж байсангүй. Soaring дүүлэн нисэх. За, шувуу далавчаа тэгж том томоор дэвхгүйгээр дэлэгчээд агаар дээр тогтож явахыг soaring дүүлэн нисэх гэдэг. Like a bird яг шувуу шиг. Like гэдэг нь нэг утга нь дуртай, нэг утга нь тэрэн шиг, энэн шиг. Яг шувуу шиг л дүүлэн нисч байсангүй. But гэхдээ he was floating. Тэр хөвж явлаа. He drifted gently over the soft clover. He drifted. Тэр хөнхөн хийсээд явсан. Gently гэвэл зөөлнөр гэсэн утгатай. Over дээгүүр нь the soft clover. Зөөлөн clover гэдэг нь ургамлыг хэлж байгаа. За, тэр хошоонгор гэдэг нэртэй ургамал. Хошоонгорын дээгүүр нь зөөлнөр ниссэн буюу хийссэн and бас. Landed safely аюулгүйгээр landed газардсан. Үйл үгээрээ газардах land гэдэг нь нэр үгээрээ эх газрыг хэлдэг. Хаана газардсан юм? In тэрэн дотор, энэ нь дотор. A big pile of daisies. Daisies гэвэл зурган дээр харагдаж байгаа шар голтой цагаан цэцэгнүүдийг хэлдэг бол pile гэвэл овгор овоолостой зүйлийг хэлсэн. Тэгэхээр тэр цэцэгнүүд бүр овоороод буц шиг болчихсон байгаа байж болно. Тэгэхээр том daisy-гийн pile овгор дээр аюулгүйгээр газардсан. I did it, Pip cheered. I did it. Би үүнийг хийжлээ. Pip cheered. Pip баярлалаа. His fluffy tail wagging. Түүний хөвсгөр сүүл нь wagging хоёр тийшээ болж байлаа. За үнэг ч юм уу нохой ч юм уу амьтад сүүлээ шарвалзуулаад хөдлөхийг wag гэж хэлдэг. Түүний хөвсгөр сүүл нь шарвалзаж байлаа. He learned that тэр үүнийг сурч авсан. Even if бүр тэглээ ч you can't do something perfectly. You can't do чи хийж чадахгүй something зарим зүйлийг perfectly төгсөөр хийж чадахгүй. Trying оролдоно хичээнэ. In your own special way чиний өөрийн special онцгой way замаар оролдох нь бол is бол just as wonderful яг адилхан wonderful гайхамшигтай. And that made all the difference. And тэгээд that made тэр нь хийдэг юм аа. Тэр нь хийсэн юм аа. All the difference. Бүхий л тэр ялгааг хийсэн юм аа.